Цөөхөн болцсон. Энэ хэдэн юм байсан? Нүүл мэс засал хийлгэсэн биш үү? Аягүй бол арай. Юу яриад. Номныхоо хүүхнийг яриад байгаа юм уу? Аа? Номныхоо ном уншиж байгаа юм шигсэн чи утсаа авах гэсэн. За, тэр яах вэ? Энэ манай нөгөө ангийн үйлсийн мөн байгаа зү. Хөө, мөн үү? Хөдөөний улаан хацартай охин л хийсэн чинь хэзээгийн юм лаг болчихвоо. Ямар мөнгөөр ийм юм хийлгэсэн? Супер засварт орсон юм шүү. Харин тийм. Йоо. Бүр хөх хийлгээд арьсаа татуулсан юм шүү. Тэгээ бүр хамар мамар шал өөр хэлбэртэй болчихсон. Ямар амар. Тийм агаас тий. Бүр хамаг юмаа засуулсан байгаа ч тий. Хэрэв та үргэлжлүүлэн үүлсээ муулахыг хүсвэл дараах хоёр сонголтоос сонголж үргэлжлүүлэн хамт муулцгаая. А харин эерэг байхыг хүсч үүлсээ туслахыг хүсвэл дараах хоёр сонголтоос сонгож бид хоёрыг зөв зам руу чиглүүлээрэй.